За одоо үзэх сэдв маань болохоор энерги гэдэг сэдв байгаа. За тэгэхээр энерги гэдэг зүйл шинжлэх ухаанд маш чухал ойлголт байдаг. За энэ энерги гэдэг зүйл бол бидний өдөртний амьдралд байж байдаг. Чухалх юм бол одоо бид бүхэн хоол хүнсээрээ дамжуулж бид энерги авч биеэ хөдөлгөж явах уу хөдөлгөөнд оролцдог. За автомашиныг хөдөлгөөнд оруулахын тулд энергингууд бензин гэдэг ч юм уу те химийн энерги зарцуулдаг. За бүр ингээд цаашаа ярих юм бол цөмийн цахилгаан станц зэрэг гэж хэлж болно, дулааны цахилгаан станц зэрэг гэж хэлж болно. Бүгдээрээ яг энергиг яг энергиг нэг төлбөрөөс нөгөө төлбөр рүү шилжүүлж яадаг. За тэгээд ер нь яг энерги гэдэг ярингууд их ерөнхий ойлголт. За тэгээд яг өнөөг хүртэлх шинжлэх ухааны ажиглалт туршилтуудаар тоо дэст дүгнэхэд энэ орчлын ертөнцийн энерги гэдэг хэмжээний хэмжээ ерөөс огт өөрчлөгддөггүй яг тогтмол байдаг юм байна. За яг орчлын ертөнц гэж бүр томоор нэхгүйгээр бас битүү системийн хувьд энерги бас мөн адилхан тогтмол байдаг гэдэг. За тэгээд битүү систем гэхлээр юу гэж болохоор зөв хэд хэдэн битүүдээс тогтцдаг. Эдгээр битүүд нь хоорондоо энэ энерги гэдэг зүйлийг бие биенээ дамжуулж болдог хэдий ч гэсэн энэ системээс гаднах биетэй яг энерги солилцдаггүй нэг дамжуулдаггүй юм систем юм бол битүү систем гэдэг. За тэгээд энэ битүү систем гэсэн одоо энэ үний хувьд нийт нэр нь хадгалагддаг гэж яг одоо туршилт одоо нөө хүртэл хийсэн туршилт ажиглалтууд орол яхаа тэгж дүгнэхэр байна. За тэгээд нэг энерги хадгалагдах хөл гэдэг. За өнөөдрийнхөө сэдвэр хэдүүлээ механик энерги гэдэг гэдгийн талаар судална, илүүдлэх үү. За тэгээд механик энерги гэх юм бол кинетик энерги. За одоо хөдөлгөөний энерги гэж хэлж болно. За мөн төмчлэн потенциал энерги. Потенциал энерги өөрөөр тодорхойлох юм бол альва биетүүдийн хоорондын харилцан үйлчлэлийн энерги гэж бас тодорхойлж болно. Тэгэхээр кинетик энерги болон потенциал энергийн нийлбэрийг механик энерги гэдэг. Тэгээд механик энергийн талаар өнөөдөр хичээл дээр илүү төлөв үзэх болно. За тэгээд механик ер нь бол энергийг судалснараа бид нэр яг энерги гэдэг ойлголтыг ашиглаад аливаа бодлого бодоход ньютоны 3 хувь гэж бид нар өмнөдсөн тийм. Ньютоны 3 хувьлаар аливаа биеийн хөдөлгөөн байршил хурд хурдхлыг тооцоолдог байсан бол яг энерги гэдэг яг хугацааныг оруулж ирээд зарим бодлогыг илүү хэлбэрээр бодох боломжтой байдаг. За тэгээд яг энерги болон энэ ньютоны хөдөлгөөний хуулиуд хооронд юугаар холбогддог гэхэлэр зэрэг ажил гэдэг хугацааны хооронд холбогддог. За тэгээд ажил гэдэг зүйлийг бид нэр тодорхойлно. За бид нар бол аавс гэж тэмдэглэж зансан байдаг бол одоо энэ номын хувьд нэг хичээл явд work буюу яг W-с гэж ажлыг тэмдэглэн. За тэгээд ажлыг тодорхойлохдоо яаж тодорхойлох вэ гэхэлэр зэрэг за дээрх зурган дээр за ямар нэгэн бий байна. За нэг ачаа байна. Энэ ачаанд тодорхой хэмжээний хүч үйлчлээд за тэгээд энэ ачааны манд байршил өөрчлөгдөж байгаа буюу шилжилт хийж байна. Тэгэхээр зэрэг энэ өөрчлөгдөж байгаа байршлын шилжилтийг нь энэ үнийг шилжүүлэх явцад энэ бие тухайн биед үйлчлсэн хүчээр нь үржүүлсэн үржүүрийг ажил гэж тодорхойлж байгаа. За тэгээд ингэж тодорхойлсон ажлын маань нэг чин системээрэ Joule гэдэг нэртэй. За тэгээд Joule гэдгийг нь сайн тодорхойлтноос төвийн тодорхойлтноос харах юм бол хүч буюу ньютоныг шилжилт буюу метр гэсэн нэгээр үржүүлнэ. За тэгээд системийн үндсэн гурван нэгж илэрхийлэх юм бол килограмм, метр квадрат, хуваах нь секунд квадрат гэсэн юм нэгжтэй байх нэ. За цаашлаад бүр илүү тодруулъя ажил гэдгийн талаар. Ажил гэхлээр бид нэр сая томьёо хэлсэн тийм ээ. Ер нь бол яг хүчийг тухайн хүч үйлчлээ тухайн бие шилжүүлсэн шилжилтээр нь үржүүлдэг гэсэн. Гэтэ энэ дээр анзаарсан бол өмнөх томьёон дээр x тэнхлэгийн давуу хүчилж байгаа хүч x тэнхлэгийн давуу шилжилтээр нь үржүүлж байгаа. За тэгээд энүүний маань гол санаа нь юу гэхээр зэрэг ер нь хэрвээ ямар нэгэн байдлаар хүч үйлчлээ шилжилт хийж байгаа ч гэсэн энэ хоёр маань нэг чиглэлийн дагуу биш бол хэдүүлээ ажил хийсэн гэж тооцохгүй гэж байна. За дараа дараагийн слайдууд дээр гарч ирэх. Тэгэхээр хүчийг тооцохдоо тухайн хүчний одоо x байгуулагчийг нь тухайн x гэсэн тэнхлэгийн дагуу шилжилтээр нь л үржүүлдэг. Хэрвээ тухайн хүч маань y тэнхлэгийн дагуу шилжилт хийсэн бол y тэнхлэгийн дагуу шилжилтийг энэ хүчнийхээ y тэнхлэгийн дагуу байгуулагчаар л үржүүлдэг. За энийг арай өөрөөр одоо ерөнхий тохиолдолд тодорхойлох юм бол ийм байдлаар тодорхойлж болж байна. За ажил гэдэг бол хүчний байгуулагчийг үржүүлдэг нь за тэр шилжсэн зам гэж байгаа. За одоо энэ дэр D гэдэг ойлголт маань юу гэхээр зэрэг бүлэн нэг зам гэдэг ойлголтоор ойлгож болно.
зам буюу үргэлж яг эрг утгатай байдаг. За тэгэнгүүт F хүчний тухайн замын давах байгуулагч гэдэг маань одоо яг дээдлийн зурган дээр манай энэ тохиолдолд Delta X маань явсан зам маань байгаа. За тэгээд Delta X гэдэг бол уг нь шилжилт эрс эрг утгатай байж болдог. Гэхдээ энэ зам гэдгээр хэлбэл энэ шилжилтийнхаа модул яг гэж ойлгоно. За тэгээд ийм шилжилт хийсэн бол яг энэ шилжилтийн маань чиглэлтэй F гэсэн хүч яг уу параллел тэнхлэгтэр проекцлж байна. За ингээд проекцлсан маань яг энэ тохиолдолд бол F-ийг үржүүлдэг нь cosus toto гэж байна. Энэ бичгтээ доо toto гэдэг өнцг маань юуг илэрхийлж байгаа гэхээр зэрэг бидний сая ингээд ярьсан D-үсгээс нь билж байгаа шилжилт хийж байгаа зам болоод F гэсэн хүч хоёрын хоорондох үсэх өнцг гэсэн. За энийг туслаад өгөх юм бол за F болон D хоёрын хоорондох өнцг гэсэн. За тэгээд ер нь бол F үүсгэх нь cosus toto гэдэг нь хаалтан дотор байгаа илэрхийллийг F хүчний D гэсэн яг хаа замын дагуух зам дээр буулгасан проекц гэж яг хаа замын дагуух байгуулагч болно зам дээр буулсан проекц гэж хэлж болно гэж хэлдэг ер нь. За тэгээд яг саний жишээгээр тодорхойлох юм бол одоо энд хувинтай усыг хүн өргөж байна. За тэгээд хувинтай усыг өргөж байгаа ч гэсэн шилжилт хийхдээ өргөж байгаа хүчнтэйгээ перпендикуляр чиглэлийн дагуу яг шилжилт хийсэн байна л да. За тэгэхээр бидний саяны түрүүнд тодорхойлсон toto гэдэг өнцг маань энэ тохиолдолд F гэсэн хүч болоод D гэсэн яг зам хоёрын хоорондох өнцөг гэнгүүт 90 градус гэж тодорхойлогддог. За тэгээ яг 90 градус гэдгээр саяны тодорхойлсон ажлын яг тодорхойлсоор нь хийж байгаа хэмжээг нь тодорхойлох юм бол cosinus 90 градус гэдэг cosinus 90 градус маань тэгтээ тэнцүү байдаг. За ингээд тэгтээ тэнцүү учраас энэ тохиолдолд хийсэн ажил маань тэгтээ тэнцүүлж байгаа буюу огт ажил хийхгүй байна гэж тодорхойлох юм. Тэгэхээр хувинтаа ус өргөхийн тулд бид нэр x-тэйшээ гэж хэлсэн хүч үйлчилчихэйдэг. За тэгээд энэ x-тэйшээ гэж хэлсэн хүчтэй перпендикуляр чиглэлийн дагуу шилжилт хийх буюу зам явах юм бол бид нэр энд механик ажил хийсэн гэж тооцохгүй гэсэн. За дахиад хүчний талаар илүү дэлгэрүүлээд ярив. За энэ тохиолдолд тэ. За энэ тохиолдолд бол за хүн ачааг өргөж байна. Хувинтаа ус гэдэгт ер нь адилхан тийм ээ. За энэ хүн ачааг өргөхийн тулд энэ ачаа маань дэлхийн тат хүчний улмаас доош ороод чиглэсэн. Хүний өвчтэй, буюу жинтэй. За тэрийг энэ дэшээ яг хүн өрх хүч үйлчлээд энэ ачаа маань ерөнхийдөө тайван байдалтай байна. За тэгээд энэ бодлогон дээр төрсөлснөр юу гэхээр зэрэг газар байсан ачааг дээшээгээ яг өргөж байгаа тохиолдолд. За энэ тохиолдолд бол бидний нэг дөрвөн ярьсан toto гэдэг үнцэг бол хүний үйлчлж байгаа хүч болоод шилжсэн шилжилттэй нэгэд харьцуулсан үнцэг бол тиграци үнцэг юм л да. Тиграци үнцэг. За энэ тохиолдолд тиграц дээр косинус маань нэгтэй тэнцүү байдаг. Тэгвэл бидний энэ том юм маань яг хийсэн ажлыг шууд F-ийг үржүүлэн D гэдэг том юм оруулж байгаа бүгд тгээс ялгаатай тодорхой хэмжээний ажил хийж байна гэж яг хэлэх юм байна. За. За тэгээд ер нь бол ажлын талаар ерөнхийдөө цаашаа дэлгэрүүлээд ярихад бид нэр альва B за A B гэдэг тийм ээ. Альва би биед хоорондоо харилцан үйлчлэл өчөр үйлчлж болно гэсэн тийм ээ. За тэнгуут ер нь бол харилт ер нь хүч гэдэг зүйл бол яг уу цаавчгүй хоёр биеийн хооронд харилцан үйлчлэл үүсэж байдаг. За BS BB харилцан үйлчлэл хүч үйлчлж болно. BBS AB рүү яг уу бас хүч үйлчлж болно. За тэгээд нөгөө нэг Ньютоны 3 дугаар хөлсөөр AB ин BD үйлчлж байгаа хүч маань BB ин зүгээс AB-д үйлчлж байгаа хүчтэй тэнцүү чиглэлээр эсрэг байдаг гэдэг тийм ээ. За тэнгуут одоо хэдүүл яг энэ ажил гэдэг зүйлийн талаар ярихдаа мэдээж хүчтэй холбоотой учраас тийм ажил гэдэг зүйлийг тодорхойлоход хүчийг за хүчийг одоо за ер нь бол ийм тэмдэглэгээ байдаг скляр үржүүлгээ за хэдүүл энэ скляр үржүүлгээ дээр нэг орлогоор юм дээр байгаа тамигаар явчих тийм за F гэсэн хүчнийхаа яг уу D гэсэн шилжилтийнхаа дагуу хийж байгаа байгуулагчийг D гэсэн шилжилтийнхаа яг уу хэмжээгээр үржүүлж байна гэдэг. За ингээд тодорхойлгонгууд энэ F гэдэг хүч маань
F гэдэг хүч маань ямар нэгэн бий дүүлчилж байгаа хүч. За хэдүүлээ тухайлах юм бол B бий дүүлчилж байгаа хүч чээ. B бийд A бийс дүүлчилж байгаа хүч. За B бийд A бийс дүүлчилж байгаа хүч. За тэгэнгүүт бидний яг энэ илэрхийл одоо энэ томьёогоор бодсон бодоод гарч байгаа ажлыг энэ W гэдэг ажил байна шүү дээ, тийм ээ. За энийг бүр ингээд тодорхойлох юм бол F A B S B B бид үлчж байгаа учны шилжилтийн давах байгуулагчаар тэр шилжилтээр үржүүлэнгүүд энэ ажлыг хэдүүлээ A B S B B хийж өгж байгаа ажил гэж яах вэ? Тэгэлдэг. B бид A B S хийж өгч байгаа ажил. Тэгэхээр нөгөө харилцан үйлчлэлийн хүч маань хоёр биеийн хооронд байдаг гэдэг нэг нь нөгөөдөө альнаас нь альнд үйлчлж байгаа хүч вэ гэдэг нэрлэгдэхтэй адилхан ажлын хэмжээ дотор хэмжээний хүч байж таараа. Тэгээд тэр хүч нь аль биеэс ямар бие руугаа аль бие руугаа яг үйлчлж байгаа гэдгээр нь яг харгалзуулаад одоо B бид A биеэс хийж өгч буй ажил гэж нэрлэдэг. Зөрүүлээд B бие маань яг А бид хүч үйлчлж байгаа тэгвэл мөн адилхан хэдүүлээ бас адилхан BBS A бид хийж өгж байгаа ажил гэж яах вэ? Бас ярьж болно гэсэн. Тэгэхээр энэ ажил гэдэг болголтыг хэдүүлээ яах вэ? Нэг бие нөгөө биедээ хийж өгдөө гэж яах вэ? Тодорхойлох юм. За. За яг энэ тодорхойлолтоо хэдүүлээ цаашаа. Яг хэдэн удаа өргөжлүүлээд явъя. За тэгээд Төрийн том ёсоор нөгөө нэг ажил гэдэг маань хүчний байгуулагч шилжилтээр нөржүүлдэг гэсэн. За тэгмүүт энэ дээр төөттөө бед өнцөг маань P буюу 180 градус байх тохиолдол байж болно. За энэ тохиолдолд косинус 180 градус дээр сөргник гар гэдэг үгээр мэднэ, тийм ээ. За яг 180 дээр сөргник гар нэхээс илүү ер нь бол энэ косинус гэдэг яах вэ? Косинус төөттөө гэсэн өнцөг маань сөрөг утга авч болдог, эерэг утга авч болдог гэдэг яах вэ? Сонирхолтой. Энгүүт бид нар яг энийг дагаад энэ бидний тодорхойлоод байгаа ажил гэдэг хэмжигдэхүүн маань сөрөг утгатай ч үж болдог, эерэг утгатай ч байж болдог юм яах вэ? Хэмжигдэхүүн болчих жоо. Тэгэхээр ажилхангууд хэдвэл дандаа эерэг утгатай гар гэж тооцоолох байх нь шүү дээ, тийм ээ. За тэгээд яг энэ тохиолдолд аад үзэх юм бол за нэг B гэдэг бие өөнийхөө ярьсан жишээгээр яг үргэлжлүүлээд яваад үзье. За B гэдэг бийд A гэдэг биеийн зүгээс яг хүч үйлчлээд яг хүч үйлчлээд л энэ B гэсэн бие маань яг үйлчлж байгаа чиглэлийнхээ дагуу шилжилт хийж ивэл анх байсан зүг маань яг одоо зүүн талтай байгаа, сүүлд нь баруун тал руугаа яг шилжиж байгаа гэвэл энэ тохиолдолд хийж байгаа ажил нь A B S B B хийж өгч байгаа ажлаа эрг гэж үзнэ. Эрг. Ягаад гэвэл одоо яг энэ тохиолдол юм бол төөтө мөнтиг байна шүү дээ. Тэгээ косинус тэг мөн нэг байдаг учраас яг эрг утгатай гарна. Нөгөө тохиолдол нь болохоор B B A B S хүч үйлчлээд байтал B B маань за ямар нэгэн тохиолдолоор яг анх байсан байрлалаасаа А би үйлчлээд байгаа хүчнээс эсрэг чиглэл рүү яг шилжиж гэнэ гэж байна. Эсрэг чиглэл рүү шилжиж гэнэ. Тэгвэл энэ тохиолдолд хэдүүлээ яг А би С Б би хийж өгч байгаа ажлын маань утга нь сөрөг утгатай байна гэж хэлнэ гэсэн үг. Сөрөг утгатай байна гэж хэлсэн. Тэгэхээр ажил гингүүд дандаа эерэг утгатай гарахгүй сөрөг утгатай гаж болдог юм байх нэ гэдгийг яг санах хэрэгтэй. За тэгээ дахиад тавтадлие. Ажил гэдэг ойлголтыг ярихын тулд заавалч хоёр биеийн хооронд нэг нь нөгөөдөө яг ажил хийж өгч байгаа гэж ярина. Тэр нь уруугаар нь ч гэсэн тийм нөгөөх нь нэгдээ нэгэндээ ажил хийж өгч байгаа гэж яг бас ярьж болно. За тэгээд нэг зүгээр яг бод амьдрал дээр жишээгээд жишээ тэгвэл за ингээд нэг газар байгаа яг ачаа. За энэ ачааг ингээд яг хэдэг хүмүүс за нэг 10 хүн нийлж чад яг чирч байгаа гэж бодъё.
За их олон хүн байгаа. За хоёр хүн гэдэг чинь. За гурван хүн зурч. За ингээд гурван хүн яг оо энийг ингээд чирж байна. Тэгэхээр энэ гурван хүнээ нийлүүлээд одоо нэг олсоор татчих учраас олсын татчих чи. За Т3 хүч те. Гурван хүн яг оо нийлүүлээд татчих гэсэн. За тэгээ мэдээж яг оо баруун зүг рүү яг оо татчих учраас би маань баруун тишээ яг оо шилж хөдөлгөн хийн. За. За тэгвэл яг энэ тохиолдолд хэдүүлээ энэ гурван хүний хийж байгаа ажил те. Энэ гурван хүний одоо энэ ачаа гэдэлээ заавс гэдэг юм хэлчихэ. Энэ гурван хүний А гэсэн ачаанд хийж өгч байгаа ажил болохоор 90 хутгатай байх нь. А гэтэл энэ гурван хүн татхын гад татхаас гадна нөгөө талд нэг юм за нэг жоох хөөхт байгаа бодчих. Тэгтээ юм шахлах хөөхт. За ингээ гурван хүн ажил хийжсэн чинь нөгөө тишэг яг хав эсрэг тал руу татаад байгаа гэсэн. За тэгээ тэр хүүхдийн татчих учрыг Т1 гэдэг энэ үлчих юм бол энэ хүүхдийн энэ А гэдэг ачаанд хийж өгч байгаа ажлын үед яг хав тоо хутгах нь А гэсэн Т1 гэсэн хүч маань зүүн тишэгэ чиглэжэд л ачаа маань өөрөө ачаа буюу бие маань баруун тишэг хөдөлж байгаа учраас энэ тохиолдолд одоо Т1 болон Т гэсэн шилжилтүүдийн хоорондох өнцг нь яг 180 градус болж таарч байгаа эсрэг чиглэлт. За тэгээ бодонгууд хүүхдийн хийж өгж байгаа ажил хүүхдийн ачаа гэдэг яг А гэдэг бие хийж өгж байгаа ажил эсрэг утгатай болж байгаа гэсэн. За тэгээ бодонгууд энэ ачаанд одоо хийж байгаа ажлыг нийт ажлыг нь тооцноо гэх юм бол энэ гурван хүний хийж өгж байгаа ажлаас энэ хүүхдийн яг хав хийж өгж байгаа ажлыг хаснаар энэ А Б А гэдэг бид хийж өгж байгаа нийт ажил тооцогдно гэсэн. За тэгэхээр А гэдэг бид дээр хийж байгаа ажлыг нийт хэмжээ гэдэг бас ойлголт ажиллана шүү дээ, тийм ээ? Нийт яг хав хийж өгж байгаа ажил. За бодох юм бол гурван хүний зүгээс яг хав хийж өгж байгаа ажил гэхээр хүүхдийн нэг хүний хийж өгж байгаа ажлыг нэмнэ. Гэхдээ энэ дээр байгаа яг хав тэр хүүхдийн хийж өгж байгаа ажил маань өөрөө сөр утгатай байгаа. Ер нь бол тоон утгаас нь хасагдана гэдэг юм яг хөө санагтай гэж. За тэгээ ингээд бодонгүй ажил маань сөр утгатай, эр утгатай байж болох нь. Нэг биеэс нөгөө биед ажил хийж өгж байгаа гэж ярина. За. За энийг яг хөөдөл ингээд сонцох хэрэгтэй. За тэгээ яг энэ ойлголтороо цаашаа яг хөөдөл бодлогоо бодоод явна. За тэгээд яг энэ ойлголтоо аваад явхад нэм хасах тэмдэг гэдэг юм дээр хэдүүлээ. А одоо эргэлзээ төрөхгүйгээр яг хаа аюу болж байгаа үлээ ажиг үлээ гэдгээр нь бодоод явах хэрэгтэй. Энийг бас өөрөөр ярьж болно. Энэ гурван хүн бол яг хаа гурван хүн бол А гэдэг бий буюу ачаанд ажил хийж өгж байгаа. А хүүхдийн одоо зүгээс А гэдэг бий хийж өгж байгаа ажил маань сөрөг утгатай байна гэдгийг хэдүүлээ зөрүүлээд А гэдэг ачаа хүүхдэд ажил хийж өгж байгаа гэж болно шүү дээ, тийм ээ? Ойлбол А гэдэг ачаа А гэдэг би ачаа нэг гэдэг би буюу хүүхдэд яг уу ажил хийж өгж байгаа гэж ярих бол энэ нь утга нь яг уу эрг утгатай гарч болно. За тэгэхээр нэг эрг сөрөг утгууд бол яг уу байж болж байна. Яг энэ хэдүүлээ дахиад ярих юм бол энэ хүүхэд ачаанаас хоошоо яг уу осоор татаад хоошоо татчаа гэвэл ачааны зүгээс хүүхдэд бас яг уу үйлчлэх хүчин осны тат хүчтэйгээ тэнцвэртэй эсрэг чиглэлтэй. За ачаанаас яг хүүхдэд үйлчлж байгаа хүч гэдэг юм бол чиглэл нь баруун тишээгээ болно. За тэнгууд баруун тишээгээ шилжиж чахад хүүхэд маань яг бас дагаад олсонд дагаж татагдах учраас хүүхдийн маань шилжилт нь ачааныхаа шилжилттэй адилхан баруун тишээгээ байгаа. За тэгвэл яг хүүхэд гэдэг бий дээр ачаа гэдэг бий ажил хийж өгч байгаа гэж ярьж болох нь. За тэнгууд тэр тохиолдолд яг хүчний чиглэл шилжилтийн чиглэл маань ижил чиглэлтэй байгаа учраас ажлын маань утга нь эрг утгатай гарна гэдэг юм ярьж байж болно. Тэгэхээр ажил сөрөг утгатай гарч яана гэдэг одоо нэг биеэс А гэдэг биеэс Б гэдэг бие хийж өгч байгаа ажил сөрөг утгатай гэдэг үл зөрүүлээд Б биеэс А бие хийж өгч байгаа ажил нь эрг утгатай байна гэж яг бас ойлгох хэрэгтэй. За ингээд ийм эрг сөрөг утгын гэдэг юмний утга байгаа. Тэгээд жишээ бодлогонууд дээр бас дурдаад явна. За. За тэгээд нэгэнт ажил гэхлээр хүчтэй холбогдож ирж байгаа хүчтэй. Тэнгүүт энэ хүчийг ерөнхийдөө яг хоёр ангилж болно гэж байгаа. За. За тэгээд ерөнхийн нэг ангил нь болохоор энэ dissipative буюу яг сарниулагч гэж одоо үг сонголоо орчуулахдаа ийм чанарын хүч байдаг. За тэгээд энэ хүчийг ерөнхийдөө хэдүүлээ сэргүүцлийн хүч гэдэг ерөнхий ойлголтоор яг төлөвлөж
сэргүүцлийн эсвэл яг уу үрлэлтийн гэсэн утгаар яг уу ойлгож болно. За тэгээд одоо үрлэлтийн үуч гэдэг одоо энэ дэр юм жишээ авсан байна. Предик ч юм уу те. Ингээ харахаар ерөөс ингээд ямар ч өөгүй тэгшхийн юм шиг нийтлэн те гадаргуулвч томруул тэгшлэр харангуут яг уу юм арцгар буюу яг өөгүй тэгшин гадаргуу бол биш гэж таарчих те. За тэнгууд энэ одоо үрлэлтийн үуч гэдэг юмний цааш алтгаан нь хоёр одоо би хоорондоо нэг гадаргуугаараа шүргэлцэж байх үед одоо тэв тэгшхэн бош бус гадаргуунууд нь атом молекулууд нь тийм хоорондоо харилцаг үйлчлэлээр за тэгээд тэнд одоо харилцаг үйлчлэлийн холбоос нэрч юм уу би нэг биед байгаа нэгдлийнх нь яг уу молекулуудын атомуудын хоорондоо харилцаг үйлчлэлийн нэрэгт нөгөөх нь нөлөөлдөг гэдэг ч юм уу ерөнхийдөө ийм үлтийн хүчний нөлөөллөөр болоод тухайн хоёр үлж байгаа биеийн температур өсч болно эсвэл эргэн тойронд орчин нь яг уу температур нь өсч болно буюу дулаан шингэж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тэрнээс гадна дулааны энерги гэж болж шилжихээс гадна дуу авааны энерги болж яг уу бас шилжиж болно. Тэгэхээр ер нь нэг ийм чиглэлийн буюу одоо эсэргүүцлийн гэж хэлж болох үрлтийн гэж хэлж болох хүчнүүдийг ерөөхд нь сарниулагч хүч гэдээ нэрлэж байгаа. Энэ бол ингээд хоёр төрлийн хүч байгааг нэг төрлийнх нь гэсэн. За тэгээд дараах нь чинь болохоор яг уу за дараагийн слайдууд дээр гарна. Яг ихэд энэ хүчийг ингээд яг хоёр ангилаар юугаар ялгаатай вэ гэдгийг нь бодлогон дээр, томьёон дээр яаж ялгаатай орж ирдэг вэ гэдгийг дурдаад явна. За. За одоо хэдүүлээ нэг юм ажил энергийн теорем гэж нэг юм байна. Ажил энергийн теорем. За тэгээд кинетик энерги гэдэг яг ойлголт гарч ирж байгаа. За энд гаж ихээс өмнө ингэж байна. Энэ дээдлийн томыг харах юм бол Ньютоны 2 дугаар хууль байна. За бид үйлчлж байгаа нэг бий сонгож авна тийм ээ. Бид үйлчлж байгаа нийт хүч. За тэр хүчний улмаас тухайн бий хурдтай хөдөлтөө гэдэг. За. За тэгвэл яг тэр одоо энэ нэг бий сонгоод авсан гэж байгаа бол тухайн бий хийж өгж байгаа нийт ажлыг тооцоолж болно гэсэн үг. Тухайн бийд олон хүч үйлчлэж болно. Олон яг өөр бийүүдээс тухайн бийд хүч үйлчлэхээр тухайн яг өөр бий болгон өөр ингэсэн ажил хийж өгч болж болно. Тэрийг нэмье гэж байгаа. За нэмхийн тулд хүч болгоныг нь яг тухайн биеийн шилжиж байгаа шилжилтээр нь үржүүлж чинь гэсэн. За энэ олон янзын хүч үйлчлж байгаа ч гэсэн нөгөө тухайн бие манд ганцхан учраас энэ шилжилт бол ганцхан утгатай. За тэгээ хүч болгонуудын тус тусд нь нэмээд энэ тухайн биеийн хийж байгаа шилжилтээр үржүүлчлээ. За тэгээд энэ үржүүлж байгаагаа хэдүүлээ яг нийлбэр хүч гэдгийнхээ оронд Ньютоны 2 дугаар хууль ёсоор тухайн биеийн масс болон хурдтлын үржүүрийг орлуулад өгчөж. Тэгэхээр ингээд тухайн бий ямар нэгэн бий та хийж байгаа нийт ажлыг бодох юм бол ийм илэрхийллээр яг хуурагчжуулж байна. За энэ илэрхийлэл дээр дахиад хурдгалтай хөдлөх за одоо жигд хурдгалтай хөдөлгөөний жишээ авсан байна. За энэ жишээг авах юм бол энэ томьёон дээр одоо жигд хурдгалтай хөдлөх үеийн биеийн шилжилтийг болдог юм юм. За хуцаа оруулаагүй анхны болон эцсийн хурднуудын квадратуудын ялгаврыг яг ашиглаж шилжилтийг олдог томьёо. За тэгээ энэ томьёон дээр энэ биеийн шилжилт нөгөө ажил хийхлээр шилжилт хийсэн байж таараа гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ шилжилтэнд нь орлуулад бичих юм бол шилжилтэнд нь биш. За шилжилтэнд нь орлуулсан ч болж гэн хурдтлыг нь орлуулсан ч гэж болно. Аль аль нь байж болно. За ингээ орлуулангууд бидний нөгөө түрүүн ярьдсан тухайн биед хийж өгч байгаа нийт ажил. Тухайн биед хийж өгч байгаа буюу тухайн бий дээр хийгдэж байгаа нийт ажил. Энэний томьёо маань яг тухайн биеийн масс, за тухайн биеийн хурдны квадрат, дахиад тухайн биеийн масс, дахиад тухайн биеийн хурдны квадрат өөр хоёр гишүүнд тэ. Ийм хоёр юм нь яг уу ялгартай тэнцүү гэж гарч ирж байгаа. За тэгээд ийм тэнцүү байхыг хэдүүлээ юу гэж ярих вэ гэхээр энийг ажил энергийн теорем гэж байгаа. За би ажил хийлээ. Тэг хийсэн ажил маань яг уу юутай тэнцүү болж байгаа гэхээр зэрэг тэр биеийн хурднуудын квадратуудыг масаар үржүүлсэн нэг хэмжигт түүний хоолны хассантай тэмцүү болж таар. За тэгээ одоо эндээс ингэж байгаа. Саний нэг бол гарч авсан үр дүн ба шүү дээ. Гарч авсан үр дүн. Тухайн биед хийгдэж байгаа нийт ажил гингүүд, тухайн биед үйлчлж байгаа нийт хүч уусан тий. Тэгээ тэрийн нийтний 2 дугаар хуулийг ашиглаад нэг юм шин илэрхийлэлтэй болоод өвчөж байгаа. За тэгээд ажлыг олдог энэ илэрхийлэлдэр яг энэ масыг хурдаар үржүүлэлтэд байгаа нэг юм хэмжигт түүн байна да. Энэнийг яг хаа тусад нь нэр өгчөө гэж. Нэр өгөхдөө кинетик энерги гэсэн нэр өгчээ.
кинетик энерги. Өөрөлдвөл биеийн массыг хурдныхын квадратаар үзүүлээд хоёр дахь хуваасныг тухайн биеийн кинетик энерги гэж нэрлэе гэж байна. За бид нар бол хуучин ЕК гэж тэмдэглэдэг гэсэн номон дээр бол яг хуу кинетик энерги гэдэг КЕ-с үсгээр яг хос үсгээр тэмдэглэж байгаа. За ингээд ийм юмыг ингэж нэрлэе гэж байгаа. Зүгээр л нэрлэе гэж нэрлэе гэж байгаа. За тэнгөт энүүний маань нэг чинь системийн нэг чинь Joule гэсэн нэгчтэй. За яг томьёос нарах юм бол метр квадрат, секунд квадраты, ног дүр, килограммор үржүүлсэн. За тэгээд манай системэр Joule гэдэг нэгж байхыг өмнөх тодорхойлолтын дээр бол харсан байх шээ, тэ. За тэгвэл энэ кинетик энерги гэж нэрлээд байгаа юм маань Joule гэсэн нэгчтэй болж таарлаа. За тэгвэл яг ийм нэршлийг нь ашиглаад хэдүүлээ. Нөгөө дээдлийнхаа тухайн биед хийгдэж байгаа нийт ажлын олдох томьёо өгчих юм бол тухайн биеийн сүүлийн кинетик энерги болон анхны кинетик энергиудийн хялбар буюу кинетик энергийн өөрчлөлтөд тэнцүү байна гэж байгаа. Ямар нэгэн бие сонгож авлаа. Тухайн биед үйлч, тухайн биед одоо хийгдэж байгаа нийт хүчийг олъё гэвэл тухайн биед сүүл ямар кинетик энергитэй байна, анх ямар кинетик энергитэй байна, тэр хоёрын ялгар өөрөлдвөл кинетик энергийн өөрчлөлтийг нь л олоход болж байна гэсэн үг. Бид нар биед үйлчлж байгаа ажлыг олохын тулд нийт хүчийг нь олохын тулд тухайн биед үйлчлж байгаа биш энэ тухайн биед хийгдэж байгаа нийт ажлыг олохын тулд тухайн биед үйлчлж байгаа нийт хүчийг нь тухайн биеийн шилжилтээр нь үржүүлж олох ёстой. Гэхдээ тэгэхгүйгээр кинетик энерги гэдэг юм сайн нэрлсэн хэмжигдүүнийг тооцоолчих юм бол тэр хэмжигдүүнийхээ өөрчлөлтийг олчвол бас яг ажил олчих болдог гэсэн. За тэгээ нэг ажил энергийн теорем гэж нэрлэж байна. За тэгэхээр хэлбэл энэ кинетик энерги гэдэг нэг юм шинэ юм тодорхойллоо шүү. За тэгээд түр нь угаасаа тодорхойлсон хэдүүлээ ийм томьёотой байдаг гэж яг хөө мэднэ. Томьёохоос илүү тодорхойлт гэж ойлгох нь өвчтэй тийм ээ. Кинетик энергийн тодорхойлт гэсэн. За тэгээд энэ ажлын энерги теорем дээр юу гэж ярих вэ гэхээр зэрэг ер нь бол тухайн бие маань хурдтай болсон байвал хурдтай буюу одоо нэг хэдүүлээ хөдөлгөөнтэй гэж ойлгож байна шүү дээ. Ийм байвал энэ бие маань кинетик энерги гэдэг юмтай юм байна гэдэг нэртэй юмтай юм байна. Тэ? Тэгэхээр энэ биед одоо яг хаа ажил хийгдчихсэн. Тэ Joule гэдэг нэгжтэй ажил хийгдчихсэн. Тэр нь яг хаа энэ биед Joule гэдэг нэртэй кинетик энерги гэдэг нэртэй нэршлэр хуримтлагтад хадгалагдчихсан байгаа. Тэ энерги хадгалагдах хууль гэж байна гэсэн шүү дээ, тэ. Тэнгүүд одоо жишээлх юм бол энэ алх тодорхой хэмжээний хурдтай байлаа гэвэл энергитэй энэ энерги яг хаа энэ хадаасыг мод руу яг хаа зоох ажил одоо хатасыг мод руу зоохын тулд тодорхой хэмжээний ажил хийдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ ажил руу шингэж яана, дулааны энерги шингэж яана, дууны энерги руу шингэж яана гэж яг ярьдаг. За тэгэхээр кинетик энерги гэдэг нэг юм маань ердөө тухайн бие хурдтай болох үед хийгдсэн ажлыг илэрхийлж байна. За. За тэгээд түрүүний нэг хүчний талаар ярьсан шүү дээ, тийм ээ. Консерватив хүчний талаар ярьсан. Консерватив гэж яриагүй нөгөө нэг хүчийг хоёр ангилна гэсэн шүү дээ. Сарниулагч буюу диссипитив гэсэн тийм ээ. Ийм төрлийн хүч байж болж байна. Ерөнхийдөө эсэргүүцлийн үрлэлтийн гэсэн ойлголтоор ихэд нь ойлгож болно. За тэгвэл нөгөө талд нь яг хаа нөгөө талынх нь хүчний төрөл нь консерватив гэдэг хүч байна. За консерватив буюу консерв гэдэг үг болохоор яг хадгалах гэсэн утгатай. Тэгээд ийм хадгалагддаг хүч гэсэн санаа. Гэхдээ яг хүч хадгалагдана гэхээсээ илүү тухайн хүч үйлчлээд ер нь хүч үйлчлээд шилжилт хийх юм бол ажил хийгдэж таарна гэсэн үг тийм ээ. За тэгээд тэр ажлынх нь яг энерги нь хадгалагддаг гэдэг санаагаар яг консерватив хүч гэж нэрлэж байгаа. За энэ жишээх юм бол одоо энэ шатаар яг хүн авираад авирч байх үед яг гэхэлэр зэрэг энэ хүн маань өөрийн гэсэн мастаа уулзраас яг дэлхийн татхууч хүндийн хүч үйлчлэн түүнийг нь яг давж шатаар яг хүн маань одоо шилжилт хийн энэ одоо applied force буюу яг хүндийн хүчний эсрэг чиглэлтэй хүч үйлчлжээж дээшээ яг энэ хүн маань шилжилт хийн. За тэгээд шилжилт хийхдээ юм ааш өндөрт яг гарсан гэвэл тодорхой хэмжээний ажил хийж таарх нь. Тэгээд энэ өндөр дээр гарсан үед яг саний хийсэн ажил маань энэ хүндээ хадгалагдаж байгаа. Тэр хадгалагдаж байгааг нь яг уу энэ өндрөөс дээшээгээ үсрэх үед усан дээр буцаж ирэх үед яг тодорхой хэмжээний кинетик энергитэй болоод ирцэн байгаа гэсэн. Тэгэхээр энэ кинетик энерги юунаас
гарч ирсэн байх лэр зэг энэ хүн маань хүндийн хүчний эсрэг ажил хийж байх уу? Одоо ажил хийж штэ. Энэ хийж байгаа ажил хадгалагдаа, энэ хүн хадгалагдаа, тэр яг энерг нь доор яг кинетик энерг болж ирж байгаа гэсэн. За тэгвэл яг энэ тохиолдолд хэдүүлээ энэ хүндийн хүч маань одоо саний авсан жишээ бол консерватив хүч байгаа. Ягаад үүнэ гэхээр дахиад л хүндийн хүчний эсрэг яг ажил хийхэд тэр хийсэн ажил маань тухайн биендээ хадгалагдчихж байгаа, тухайн биедээ шингэцсэн байгаа. Тэгээд тэрүүгээр нь тухайн хүн дахиад өөр хэлбэр шилжүүлээд тэр энерги кинетик энерг болгодог ч юм уу те хувиргаж өөрчилж байгаа гэсэн. Харин консерватив биш гэж байгаа. Консерватив биш. Одоо консервативын талаар ярьсан бол консерватив биш буюу ерөөдөө дисциплитив гэсэн шүү дээ, тийм ээ. Консерватив биш гэдэг яг үүгээр консерватив биш буюу нон консерватив гэж англиар хэлж байгаа. Эсвэл дисциплитив ч гэж хэлж болно, тийм ээ. Аливаа нь ч нэршилсэн болно. Ер нь бол нэг зүйл энэ талаар ярьж байгаа гэсэн. За ийм хүч бол одоо үрэлтийн хүчний жишээ гэж болно гэж байна, тийм ээ. За энэ жишээн дээр ингэж байна. Цасан дээгүүр чар яг хөө чирж байна. За тэгээд чар болон цасны хооронд үрэлтийн хүч байгаа нөгөө чаргын маань гадаргуу тийм бүрэн төгс яг хөө тэгш биш. Цас маань ч гэсэн бас тэгш юм гадаргуу биш. Хооронд яг хөө арцгар. Тэгээд тэр арцгар яг хөө гадаргуу хооронд яг хөө шүргэлтж биевийнхэн дээгүүр яг хөө үйдээ молекулуудаа хөдөлгөөнд оруулдаг ч юм уу харилцсан одоо цасны молекулуудын хоорондын харилцаа үйлчлэлийг нь салгадаг ч юм уу те цасаа ханзалж эвдэлдэг гэдэг ч юм уу те иймэрхүү яг хүчний эсрэг ажил хийгдээд за энэ ажлыг хэдүүлээ яг үрэлтийн хүчний ажил гэж тодорхойлж болно. Тэгвэл энэ үрэлтийн хүчний ажил маань яг ихээр зэрэг эргэн тойрныхаа яг дулааны энерги шингэж болно, дууны энерги рүү шингэж болно. За тэгэд энэ үрэлтийн хүч маань чарга гэдэг биед яг хийгдэж байгаа ажил. Тэгэхээр энэ чарга гэдэг бид хийж байгаа ажил маань ерөөсө чаргандаа шингэж үлдэхгүй эргэн тойронд яг уу дулааны хэлбэрээр ч юм уу дууны хэлбэр яг уу хувраад өөрчлөгдчихөж байгаа учраас яг энэ хүчийг хэдүүлээ консерватив биш хүч гэж хэлнэ. Гэхдээ консерватив биш хүчийг хэдүүлээ яг уу дисциплитив буюу тийм үрэлт эсвэргүүцлийн хүч гэж яг уу ерөнхийдөө нэрлэнэ. За тэгээ гол ялгаа нь тухайн хүчний яг уу хийж байгаа ажил маань хадгалагдахгүй байх нь шүү дээ, тийм ээ. Зарцуулагдал дуусчдаг тийм одоо хүчийг л консерватив биш гэж нэрлэнэ гэж. За тэгээд консерватив хүчний юм яг тодорхойлт гээд хэлвэл за нэг биед хүчүүлчих яах нь. За тэгээд тэр биеийн хийж байгаа хүчнийх нь яг уу ажил нь замаас хамаарахгүй зөвхөн шилжилтнээс буюу эхний болон эцсийн цэгийн байршлуудаас л хамаарч байгаа тэр хүчийг консерватив хүч гэж нэрлэнэ гэж. За тухайлхын бол энэ хажуу талтай консерватив хүчний жишээ нь баруун талтай номыг яг уу ширээний дөрвөн болон руу тойрол дагуулад биш тийм номыг ингээи хоёр янзаар олбуш харангөр болон цэнхэр өнгөөр тэмдэглэсэн хоёр янзын яг уу замаар явуулсан байна. За тэгээ мэдээж одоо илүү мэдэн тийм ээ хамгийн ойрхон замаар явуулж байгаа буюу одоо А-аас Д рүү чиглүүлсэн хэсэгт хамгийн бага зай туулна. Тэгээд тэрийг дагаад яг хөө энэ үрэлтийн хүчний хийх ажил бол хамгийн бага байна. Харин А-аас Б, Б-ээс С, С-ээс Д гэж тойроод явах юм бол шилжиж байгаа шилжилтний эцсийн үндэ ижлэхэн боловч А-аас Д төр ирж байгаа боловч дунд нь явж байгаа зам нь өөр арай хол зам туулж байгаа учраас хийх үрэлтийн ажил маань илүү их байж таарж байгаа. Тэгвэл яг энэ үрэлтийн хүч гэдэг юмний жишээ хүчний хийж байгаа ажил нь замаас хамаарч байгаа. Замаас хамаарч байгаа үү зөвхөн ихний болон эцин цэгийн байрлалаас хамаардаггүй гэсэн. За тэгвэл энд үрэлтийн хүч маань консерватив биш болно. А хүндийн хүчний ажил маань болохоор зэрэг. За энэ яг хөө дээр гарсан байгаа хүн буцаж буух үе яг хөө ажиллах тооцоолж байна. Улгаа тажиг тишээ яг хөө дали замаар яг хөө эсвэл ихт доошогоо яг хөө өсөрхө аль нь ч яг хөө аль ч тохиолдолд хийж байгаа ажлууд нь адилхан байна. Тэгэхээр энэ хүндийн хүч бол дэлхийн татах хүч буюу гравитацийн хүч бол консерватив хүч гэж тодорхойлогдно. За тэгэнгөт одоо ер нь ажлын энергийн теорем хэдүүлээ буцаагаад яг хөө сэргэж ярья. За бид хийж байгаа энэ нэг ажлын энергийн томьёогоо санах юм бол бид хийж өгж байгаа нийт ажил маань тухайн биеийн кинетик энергийн өөрчлөлттэй тэнцвэр өгсөн шүү дээ. Тэгэнгөт энэ бид хийж өгж байгаа нийт ажлаа хоёр хуваач гэж байгаа.
хоёр хуваахдаа яаж хуваах вэ гэхээр зэрэг тухайн бий олон хүч үйлчлэж болно. Тэр олон хүчнүүдээ яг хоёр салгаад нэг нь консерватив хүч, нөгөөх нь консерватив биш хүч гэж ангилж байна. За тэгвэл консерватив хүчний хийж өгж байгаа ажлуудаа хэлүүлээ. Нэг хэсэг ялгаад консерватив биш хүчний буюу тэр диссипитив хүчний үйлчлэж байгаа ажлуудыг тусдна гэдэг ялгаа авчиж. За тэгэнгүүт хэлүүлээ ялгаа авчиж. За тэгээ одоо хэлүүлээ энэ юу яаж байгаа. Потенциал нэр гэдэг зүйлийн талаар хэлүүлээ яг оруулж ирэх гэж байгаа. За хэлүүлээ ингээд өндөрт байгаа би өөрийн гэсэн энерги өөртөө хөрөнгөлүүлсэн байдаг гэдэг мэдэн тийм ээ. Жишээлх юм бол уулын орой дээр байгаа чулуу гэдэг бол доош яг уулаас уруудах юм бол тодорхой хэмжээний кинетик энергитэй болж бууж ирдэг. Энэ нь юу илэрхийлж байгаа гэхээр тухайн бие маань өндөрт байх үедээ өөрт энерги яг хөрөнгөлүүлсэн байна гэсэн. Эсвэл одоо номын тавиур дээр байгаа яг ном унлаа гэхэд доош буухдаа кинетик энергитэй болчихно гэсэн. Эсвэл ингээд дээр байгаа тоосхийг барьж агаад унгаавал доош яг буухдаа кинетик энергитэй, тэр кинетик энергийн түрүүний авсан чийдэ адилхан хадаасыг цохих юм бол хадаасыг авс мод руу зоож оруулдаг юм уу, тодорхой хэмжээний энерги шингэсэн байгаад байна гэдэг хэлээ яг мэддэг. За тэгвэл энэний талаар хэлвэл гравитацийн потенциал нэр буюу гравитацийн ажил гэдэг зүйлийн талаар ярья. За тэгэнгүүт энэ гравитацийн ажил гэдэг юу гэж үүсвэл зэрэг гравитацийн хүчний хийж байгаа ажил гэсэн. Гравитацийн хүчний хийж байгаа ажил. Тэг гравитацийн хүч маань өөрөө гравитацийн хүч нь яг консерватив болж таарсан шүү дээ. Өөрөөр хэлбэл гравитацийн хүчний ажил гэдэг бол консерватив хүчний яг ажил гэсэн. За тэрийг хэдүүлээ зөвхөн тооцоолоод үзье. За гравитас WG гэж нэр гравитацийн хүч гэсэн. Тодорхойлцсоор яг хүчийг шилжилт. Тэгэхээр хүчнийхээ яг тухайн шилжилтнийхээ давах байгуулагч орчуулж байгаа. За мэдээж гравитацийн хүч гэдэг бол mg. За шилжилтийн хэдүүлээ бодохдоо ихц доош унаж байгаа гэдэг хэдүүлээ тооцоолё. Ер нь бол шилжилтийн давах хүчний байгуулагч бас хүчний давах шилжилтийн байгуулагч гэж яг юм. Энд дэхлийн тоог бас томьёо бас ойлгож болно. Өөрөөр хэлбэл f-ийг үржүүлдэг нь t cos 2t гэж яг юм. Хол тодорхойлж болно. Өмнө бид нар тодорхойлсон юм шиг тодорхойлсон гэхдээ зэрэг f-ийг үржүүлэх нь cos 2t гэж хэлсэн шүү дээ. Тэгээ энэ хоёр бол зүгээр яг цаагуур нь одоо геометрт төсөөлөх үү те ойлголтыг авч үзвэл ялгаатай гэж хэлж болно. Гэхдээ нэг л томьёо те. За d cos 2t гэдэг нь шилжилт юм аа. Хүчнийхээ давах байгуулагч гэсэн. Түрүүн бол энэ хойтлын томьёо бол хүчээ шилжилтийнхаа дагуу давах байгуулагчтанд задлаж исэн бол одоо буцаагаад уруугаараа шилжилтээ яг үүлч бүх хүчнийхаа давах байгуулагчаар нь задлаж байгаа гэсэн. За тэгээ ингээд бодонгууд ер нь mg гэдэг хүч маань ихц доошоо чиглэжээд өчрөөс хэдүүлээ шилжилтийнхаа яг ихц босоо чиглэлийн давах байгуулагчийг нь тооцсон гэсэн. Түрүүний хувинтаа ус байсан тийм ээ, хувинтаа усыг хүн өргөж жаад хажуу тишгээ шилжүүлвэл ажил хийсэн тооцохгүй гэсэн шүү дээ. Тэгэхээр зөвхөн босоо чиглэлийн давах шилжилт маань ажил тооцох учраас энд y-гүүдийн y буюу босоо чиглэлийн давах координатуудын ялгарыг авч байгаа. За тэгээд энэ босоо чиглэлийн давах шилжилт босоо чиглэлийн давах хүч хоёрыг ингээд авч байгаа учраас хооронд үндсхийг нэвтүүлээ. Тэг градус гэж үзсэн тийм ээ, тэг градус. За косинус тэг дээр нэг байдаг. За тэгээд энэ дээр хэмжээг нь бодоод үзэнгүүд яг тоон утгыг бодох юм бол y-ийн сүүлийн утгаас эхний утгыг хасаад уртл нь хасах тэмдэг авсан байгаа. Яг энэ тохиолдолд маань яг үйлчлж байгаа хүч маань x доошоо чиглэж байгаа. Шилжилт маань бас яг x доошоо чиглэж байгаа. За тэгээд энэ хоёр хүчний яг хийх одоо яг ийм хүч чиглэлтэй хүч болон ийм шилжилт чиглэлтэй шилжилт хоёрын хувьд бол ажил маань яг y утгатай гарах шаардлагатай. Тэгэхээр энд яг ингэж нэм хасах тэмдэг тооцож тавьсан байгаа нь y утгатай гарах яг том юм байгаа гэдгийг бас анзаараарай. За тэгээд одоо энэ ном гэдэг биеийг аваад үзлээ те. Энэ ном гэдэг биед үйлчлж байгаа нийт хүчийг яг нийт ажлыг ном гэдэг биед хийгдэж байгаа нийт ажлыг бодож байна. За тэгээд номонд яг консерватив биш хүч үйлчлж болно, консерватив хүч үйлчлж болно. Тэгээд тус тусынх нь хийж байгаа ажлуудыг нь яг ялгаад бичлээ. За тэгээд яг энэ тохиолдолд номон дээр ярьж байгаа дэр бол консерватив хүч бол хэдүүлээ гравитацийн хүчний хийж байгаа ажил гэсэн. За тэгээд нөгөө
ажил энерги теоремсоор нийт хийж байгаа ажил маань кинетик энерги гэж нэрлсэн юм чөтгөний өөрчлөлтөөр буюу ялгуураар тодорхойлогдно. За тэгээд энд ингээд илэрхийл хувирвалтууд хийвэл бид нэ энэ ямар дүгнэлтэнд орж ирэх хэрэг зэрэг тухайн биед хийгдэж байгаа консерватив бишний нийт хийх ажил нь тухайн биеийн кинетик энерги өөрчлөлт жоо. Кинетик энерги өөрчлөлтөөр нэмэх нь AMG Y сүүд явуутаас эхний явуутыг хассан юм илэрхийлэлт болчихж байгаа. За. За тэгвэл одоо хэдүүлээ энэ цомогоо цаашаа өргөжлүүлээд явна. Энэ том юм дээр хэдүүлээ бас дахиад нэг шинэ юм тодорхой болгоё. За тэрний юу гэхээр зүг ингэж байгаа. AMG Y гэдэг хэмжигдэхүүн яг гоо сэний өмнөх том юм дээр гарч ирсэн. Тэгвэл энэ хэмжигдэхүүнээ хэдүүлээ потенциал энерги гэд нэрлэж байгаа. Нэрлэж байгаа. Өөрөлдөл потенциал энерги гэд нэг юмыг тодорхойлоод яг шинээр тодорхойлчихж байгаа гэсэн. За тэгээ бид нэр яг гоо ер нь бол YP гэж бичиж сайрсан. Гэтэ номон дээр бол яг гоо потенциал энергид PE үсгээр тэмдэглэх нь хосгээр. За тэгээд энэ хэмжигдэхүүний маань нэгж нь болохоор жоул. За яг бодоод үзэх юм бол масс мон килограмм хурдтал маань метр үгэн секунд квадрат. Тэгээд Y буюу өндөр хөв үгэн координат байршил маань метр гэсэн нэгжтэй. Тэгээд яг ялтчих нэг системэр жоул гэсэн нэгж гарч таарч байгаа. Тэгэхээр сая бид нар энэ потенциал энерги гэж нэрлсэн хэмжигдэхүүн бол жоул гэсэн яг нэгжтэй байх нэ. За ингээд нэрлэлцсэн юм бол хэдүүлээ саяны том яг дахиад бичгийн. За дахиж бичгээс өмнө буцаагаад гравитацийн хүчний хийж байгаа ажлаа яг эхнээс нь дахиад бичээд үзье. Тэгвэл гравитацийн хүчний хийж байгаа ажлыг яг ийм утгатайгаар тодорхойлсон. Тэгвэл гравитацийн хүч маань саяны энд байгаа mg y гэдгийг pe гэж нэрлэе гэснээрээ солиод бичих юм бол энэ уртталт нь байгаа. Уу хоёр дүнцгийн тэмдлийн тэмдгийн дундлын илэрхийлэл гараад ирнэ. За тэгэл нэг консерватив биш хүчний нийт хийж байгаа ажил буюу ажлын энерги теорем ашигласан дээрээ сүүлд гарч ирсэн mg y гэдэг илэрхийллээ потенциал энерги гэдэг нэршлэрээр нь сольж өгчвөл дараах илэрхийлэл гарч иржээ. За тэгээд дараах илэрхийллийг яг хэдүүлээ бичих юм бол ерөнхийдөө кинетик энергийн сүүл юм бол эхний утгуудын ялгар үе кинетик энерги өөрчлөлт хойтолт нь сая потенциал энерги гэж нэрлсэн юмний өөрчлөлттэй яг энэ хоёрын нийлбэртэй тэмцүү болж таарч. За тэгээд эндээс хэдүүлээ яг хоо гарах хурлтыг хийж болж байна. Тэгээд сүүлийн утгуудыг нь дандаа нэмээд тий. Тэгээд анхны утгуудын яг хоо бас бүлэглээд нэмчихвэл сүүлийн утгуудын нийлбэрээс анхны утгуудын нийлбэрийг хассан. Ийм яг хоо илэрхэлт болоод очиж байгаа. Консерватив биш хүч үйлчлээ. Тэр консерватив биш хүч үйлчсэн гэвэл тэрнийх нь хийсэн ажил нь нэг юм хаалтан дотор хоёр илэрхийллийн анхны олон сүлийн утгуудыг хассан та тэнцүү гэж. За тэгэнгүүт энэ дараагийн слайдын дээр юу нэг гарна. Яг энэ хаалтан дотор байгаа илэрхийллийг яг хав механик энерги гэж нэрлэждэг. За механик энерги гэхэлэр хэдүүл юу гэж болох вэ гэхэлэр зөв юм. Кинетик энерги болон потенциал энергийн нийлбэрийг л хэдүүлээ механик энерги гэж нэрлэх юм байна гэх яах вэ. За тэгээд саяны нэг гравитацийн потенциал энергид PE үсгээр тэмдэглэе гэсэн шүү дээ. PE гэж ер тэмдэглэе гэсэн тодорхойлтнууд mg y. За y гэдэг маань яг тухайн биеийн босоод гэлхийн давах байршил шүү дээ, тийм ээ? Байршил. Боёо ерөнхийдөө хэлээг босоод гэлхийн давах байршлангуудыг өндөр гэж бас нэрлэж болно. За тэгэнгүүт энэ өндөр гэдэг зүйлийг хэдүүлээ яг юутай харьцуулах вэ гэдэг маань ялгаатай ойлголтууд. За тэгээд яг энэ ABC гэсэн гурван тохиолдол номны байршлуудыг юу юутай харьцуулах вэ гэдгээс хамаарат потенциал энергийн илэрхийлэл маань өөр өөр гарахыг хэдүүлээ гарч болно. За ширийн тавцантай харьцуулах юм бол энэ номны өндөр яг уу. За ана 30 см ч юм уу те. 50 см ч юм уу гэж бодоход нөгөө тал та ширээ биш ангийн те өрөөний шалтай харьцуулах юм бол харьцуулах өндөр маань өөр болчихно гэсэн үг. Ихсээд өвчнө гэсэн үг тийм. Б тохиолдлын өндөр А тохиолдлынхоос их байх гэсэн үг. Бүүр яг уу байшингийн шал гэхгүйгээр гадаах яг уу газартай газрын төвшөнтэй харьцуулна гэвэл энэ номны маань өндөр дахиад өөр болчихно гэсэн үг. Тэгэхээр яг нэг гравитацийн потенциал энерги тодорхойлохдоо заавалч яг уу нэг төвшин сонгож аваад тэр төвшөнтэйгээ
харьцуулж тодорхойлдог. Мэдээж өндөр ярьж байгаа учраас өндрийг юутай харьцуулж байна гэдээ харьцуулж байгаа яг зүйлтэй нь харьцангуугаар тохон биеийн потенциал нэр гэж ярина. За бид нэг бодлого бодож байх үедээ яг нэг бодлогоныхоо хүрээнд дотор тухайн бодлогоныхоо хүрээнд яг ямар төвшнийг яг одоо сонгож авсан тэрийгээ огт өөрчлөлтөггүй. Одоо тийм энгийн шалыг яг харьцуулах төвшөн гэдэг сонгож авсан бол тухайн бодлого дуусан дуустал яг энэ харьцуулах төвшнгөө яг ангийнхаа шалгаар л авах гэсэн. Дунд нь өөрчлөхгүй гэсэн. Хэрвээ тэгчих юм бол гравитацийн потенциал энерги мөн утгууд нь өөр уртахтай болох болчоод хариу маань буруу гарч ирсэн гэсэн. За тэгэхээр энэ харьцуулах төвшн гэдэг зүйл байх шаарлалтаа. За энийгаа нэг сонгож авсан нь бол бодлого дуусан дуустал гэж сонгож авснараа яг явна гэдгээ санах хэрэгтэй байна. За тэгээд энэ төвшнийг сонгож авснаас хамааруулаад потенциал энерги гэж нэрсэн юм шигтгүү маань эрг утгатайч бичиж болно, сөрөг утгатайч бичиж болно, бичигдэж болно. Сонгож авсан төвчнөөс яг доошоогоор байх юм бол сөрөг утгатай бичигдэх жишээтэй. За энэ кинетик энергиэс ялгаатай нь юу гэхээр кинетик энерги маань үргэлж яг эрг үүсгэдэг юм юм шигтгэх юм байна. А потенциал энерги бол нөгөө харьцуулах төвчнөө яаж сонгож авсан бэ гэдгээс хамаарат эрг сөрөг утгатай аль нь чухал болдог байх нэ. За одоо нөгөө нэг ажлын энергийн теорем хэлээ дахиад бичих юм. Дахиад бичихлээр яаж бичих вэ гэхээр зэрэг түрүүн нөгөө нэг консерватив биш хүчний хийж байгаа ажлын илэрхийлэн томьёо хөөгд явсан чинь энэ хаалтан доторх илэрхийллүүд илэрхийллийн сүүлийн бол эхний утгуудын ялгаа гарч ирсэн. За тэгээд энэ хаалтан доторх илэрхийллийг яг нь механик энерги гэж нэрлэе гэсэн тийм ээ. Механик энерги. За яг механик энерги гэж нэрсэн боловч яг ямар нэгэн тодорхой үсгээр оноогоогүй. Механик энерги гэж ярих юм цаа кинетик энерги болон потенциал энергийн нийлбэрэл гэж болох хэрэгтэй. За тэгэнгүүт хэрвээ консерватив биш хүч үйлчлэегүй бай. Консерватив хүч биш үү нөгөө сарниулагч хүч үйлчлэегүй. Тэ эсвэргүүцлийн ч юм уу үйлдэлтийн хүч огт үйлчлэегүй гэвэл энэ консерватив хүчний хийсэн ажил гэж байхгүй тэгтээ тэнцүү. Тэгвэл бид нарын сонгоно нэг механик энерги гэж нэрлсэн хоёр хэмжигдэхүүний маань механик энерги гэж нэрлсэн хэмжигдэхүүний маань өөрчлөлт нь тэгтээ тэнцүү болж байгаа. Тэгтээ тэнцүү. Өөрчлөлт нь тэгтээ тэнцүү буюу анхны болон сүүлийн утгуудын хоорондоо тэнцүү гарч байгаа. Тэгэхээр анхны болон сүүлийн утга нь тэнцүү байгаа гэдгийг хэлвэл яг энэ хэмжигдэхүүн одоо энэ тохиолдолд механик энерги гэж штэ. Энэ механик энерги гэдэг хэмжигдэхүүн бол яг хөө тогтмол байгаа буюу хадгалагдж байна гэж нэрлэдэг. За тэгээд зөвхөн механик энерги гэлтгүй ямар ч хэмжигдэхүүн байж болно. Хэрвээ тэр хэмжигдэхүүн маань за ямар нэгэн процессын явцад өөрчлөгдөхгүй тогтмол хэвээрээ байвал тэр биеийг хадгалагдж байна биш тэр хэмжигдэхүүнийг хадгалагдж байна гэж яг хөө ярьдаг. Тэгэхээр одоо хадгалагдах гэдэг үг яг хөө гараад л ирвэл альва процесс явцад тэр маань тогтмол байдаг юм хэмжигдэхүүн байна л гэж болох хэрэгтэй. За тэгээд консерватив биш хүч үйлчлээгүй буюу консерватив биш хүчний хийсэн ажил тэгтээ тэнцүү байвал механик энерги маань хадгалагдах нь байна. За тэгээд энэ үний жишээ хадгалагдгийн юм жишээгээд одоо байшингийн өрөө дээрээс хүүхэд юм бөмбөг шидэж байна. За бөмбөг шидэхдээ 3 янзын чиглэл шидэж байгаа. Гурууланд нь ижилхэн уртаар шидэж байгаа буюу анхны кинетик энерги нь адилхан байна гэсэн. За тэгэх юм бол 3 янзаар шидсэн хэдий ч гэсэн газарт бууж ирэх үеийнх нь энергиуд нь анхныхаа энергитэй тэнцүү буюу газарт бууж ирэх үеийн хурдууд нь бүгдээрээ адилхан байна гэдэг юм дүгнэлтэнд хүрч байна. Бүгдээрээ нэг яг хоёр одоо эвтэй чиглэлтэй өнцөг үүсгэж шидэгдсэн бийгээд анхны урдыг нь яг тэг болон босоо чиглэлийн дагуу задлаад хоёр хэмжээст хөдөлгөөн гэж үзнэ гэх тээ хоёр хэмжээст хөдөлгөөн гэж үзэж байгаа учраас ингээд одоо газарт буух үеийнх нь хурд нь юм байна хэдэн секундын дараа бууна гэдэг ч юм уу тээ нарийн бодж болох боловч хэдүүлээ дээр ажлын энергийн теорем гэдэг юмнаас улбалаад явсан. За тэгээд үрлтийн эсэргүүцлийн хүч байхгүй гэж үзвэл механик нэр хадгалагдах гэдэг яг нь теоремыг ашиглаад хэлбэрхан шууд яг энэ гурван тохиолдлын гурвуулгынх нь хурд нь
ижлэхэн тэнцүү байна гэж хэлчих болж байгаа гэсэн үг. Ерөөдөө хүний сүлдний үлдсэн нөгөө тухайн биеийнхаа мас өөрчлөгдөхгүй хэвээрээ байна гэвэл хорн хураагаад юм илэрхийлтэй олчж болж байна. За тэгээд яг юу өөрчлөх гэж хэлэхэр зэрэг энерги хадгалагдах хуулийг яг ашиглах юм бол хөдөлгөөний гурван төгсгөлийг бүр нарийн задрагатай ашиглахгүйгээр зарим тохиолдолд бодлогыг хэлбэрхэн бодох боломж бидэнд олгодог. За. За, потенциал энерги гэдэг ярингууд ер нь потенциал энерги гэдэг маань яг зөвхөн хүндийн хүчний ч юм уу дэлхийн потенциал энерги гэхгүйгээр өөр олон потенциал энергиуд байж болно. За, тэгээд потенциал энерги гэдэг юм маань ерөнхийн нэршлийн үүсэл зэрэг ер нь цаад талтаа цаад утганы үүсэл зэрэг харилцан нөлөөллийн энерги гэж яг ойлгож болно. За, дэлхийн потенциал гравитацийн потенциал энерги гэдэг нь яг хаа дэлхий болон тухайн бие одоо чинь хүн гэдэг авах юм бол хүний потенциал энерги гэдэг бол тухайн хүн болоод дэлхийн хоёрын хоорондын таталцлын хүчнийх нь энерги гэсэн үг. Өөрөсө таталцлын хүчнийх нь яг хаа хийж байгаа ажлыг тооцоолсон шүү дээ, тэ. За, яг тэрнтэй адилхан одоо энэ пуш гэдэг ч юм уу эсвэл өөр одоо харилцан үйлчлэлтэй потенциал энерги гэдэг зүйлийг тодорхойлж болно. За, пушны хувьд потенциал энерги мэдээлэл тооцоолохын тулд пүшний уян арамхын хүч гэж байдаг энийг санацгаая. Тэгэхээр пүш анх яг уу сунааг 50 байх үеиг нь дээдлийн зургаар тэмдэглэсэн байна. За, тэгэнгүүт хэрвээ пүшийг яг уу шахдаг ч юм уу те эсвэл яг уу сунгадаг ч юм уу энэ үед пүш нь уян арамхын хүч үйлчлэж эхэлнэ. Уян арамхын хүч нь хэр зэрэг шилжүүлсэн байхгүй хэр зэрэг сунгасан эсвэл хэр зэрэг агшааснаас хамаар тэрийг нь x-ээр тэмдэглэж байгаа. За, тэгээд пүшний маань өөрийнх нь шин чанар хэр зэрэг хатуу эсвэл хэр зэрэг зөөлхөн пүш гэдэг илэрхийлдэг пүшний хатгаж нэрлдэг юм хэмжигдэг юм байгаа. За, англиар spring constant гэдэг ч юм те пүшний тогтмол гэж яг нь нэрлдэг. За, юм хэмжигдгүүнээр үзүүлсэнэл тэнцүү аа. Чиглэлийн хувьд болохоор яг нь хаашаага шилжүүлж байна тэрнийхээ эсрэг чиглэлтэй гэдэг. Пүшийг сунгах юм бол пүшнийхээ уян арамх хүчин буцаагаад агших ирмэлцэлтэй байдаг. А, пүшийг агшаах юм бол шахах юм бол буцаагаад тэлэх ирмэлцэлтэй байдаг гэдгийг илэрхийлж байгаа те. За, энэ бол яг пүшний уян арамх хүч байна. За, тэгэхээр пүшний потенциал энерги тооцоолохын тулд яг энэ пүшний уян арамх хүч хэдүүлээ цаашаа байх уу ашиглаж байна. За, тэгээд яг пүшийг шахаж явах үед ч юм уу сунгаж байх үед хийх ажлыг тооцоолъё гэж байна. За, тэгээд яг энэ үед маань пүшинд үйлчлэх хүч маань тогтмол биш. Пүшийг дүн одоо сунгаж эхэлсэн гэж бод. Сунгасан гэж бод те. Дүн сунгаж эхэлж явах үед пүшний яг уян арамх хүч 0 байна. Бүр хоошоо хол сунгах тусмаа уян арамх хүч нэмэгдэнэ. За, тэгэнгүүт хэдүүл яг энэ тохиолдолд хүч маань тогтмол биш учраас энэнийх нь дунджаар явж байгаа. За, дунджаар явдаг нь анх сунаагүй байх үедээ уян арамх хүч тэг байгаад x зай сунгачингууд хасах kx яг хэмжээтэй болно гэдгийг тооцоод энэ хоёрын нийлбэрийг хоёрт хувааж байгаа гэсэн. За, энэ бол дундж яг уян арамх хүч. За, дээгүүр нь зураас тавьсан байгаа гарч байгаа тийм ээ. Дундж юм шиг төлөө дээгүүр нь зураас хэмжилж байгаа шүү дээ. Асуурал ингэж тэмдэглэж байгаа болтой тийм ээ. За, за, тэгэнгүүт яг энэ пүшнийхээ яг дундж хүчийг нь пүшнийхээ дундж хүчийг пүшнийхээ яг шилжүүлсэн цайгаар үржүүлж байна. За, шилжүүлсэн цаг x гэрт нь хэлсэн. За, тэгвэл яг энэ пүшийг яг сунгах үед хийж байгаа ажил маань 2:1 сөрөг 2:1 kx квадрат гэдэг юм томьёо гарч ичээ. За, тэгвэл энэ томьёо хэдүүлээ яг бас kx квадрат гэдэг нэг юм хэмжигдгүүний сүүлийн болон эхний яг утгуудыг ялгуур юм байна гэж бичиж байгаа. За, энэ тохиолдолд нь x y гэх яг анхных нь одоо сунсан хэмжээнд тик гэд орлуулчихлаэр дэдэл дотлын томьёо үл яг адилхан. Тэгэхээр дэдлийн дотлын томьёог яг адилхан хийж гэсэн юм хаалт дотор яагаад юм оруулж ирж байгаа юм гэхэлээ бас дахиад энэ илэрхийлэлт яг нэр өгөх гэдэг юм гэсэн. За, тэгээд пүшний хувьд одоо тухайн пүшэнд хийгдэж байгаа нийт хүчгээ бодъё. За, тэгээд амшиг бид ямар пүш гэж ярих юм бэ? Ер нь зүгээр ямар нэгэн бид байлаа гэж бодоход тухайн бид хийгдэж байгаа нийт ажил нь консерватив биш хүч болон пүшний хүчний хийж байгаа ажил гэж тооцоолъё. За, тэгээд консерватив биш хүчээ яг уу энэгээр нь ерхийгээр нь үлдээгээд пүшнийхээ яг уу хийх хүчийг пүшний яг уу ярим хүчний хийх ажлыг төрний олсон томьёогоор илэрхийлээд биччихэ. За, тэгээд энэ маань яг уу гравитацийн хүч болон гравитацийн потенциал энерги болон кинетик энергийн
өөрчлөлтүүдийн хэлбэртэй тэгэх зүйл болж байна. За тэгээд тэр нэг хаалтан дотор зориуд CAGS контрат гэж ялгаж нэрлэдсэн шүү дээ, тийм ээ? Гэж ялгаж бичсэн. Энэ хэмжигт хүний хэдүүл яах вэ? Пүршний потенциал энерги гэж нэрлэж байгаа. Пүршний потенциал энерги. Гэнийр өччихөж байгаа. Зүгээр юм л хэлээ. За тэгвэл потенциал энерги гэдэг маань яг нэг 2.1 CAGS контрат гэсэн илэрхийлэл байна. Нэг ч юм адилхан яг системээр бодох юм бол Joule гэсэн нэгчтэй, энерги нэгчтэй. За тэгээд яг энэ потенциал энерги гэдэг нэршлийн ашиглаад бичих юм бол дийтлийн хаалт дотор байгаа хоёр илэрхийлэл хаалт доторх ялгар маань яг энэ потенциал энерги өөрчлөлт бол таарна. За тэгвэл бид нарт яг ямар том юм яаж болох вэ? Бий түлшиж байгаа хүчнүүд дундаасаа консерватив биш хүчнүүдийнх нь хийсэн ажил нь тухайн биеийн кинетик энерги өөрчлөлт болон тухайн биеийн гравитацийн хүчний хийж байгаа потенциал энерги ажил мөн пүршний яг хуу пүршний уяар хүчний хийж байгаа ажил буюу пүршний потенциал энерги өөрчлөлтүүдийн нийлбэртэй тэнцүү хэсгийн юм томьёо болж гарч байгаа. За тийм үед л хэрвээ консерватив хүчний маань хийж байгаа ажилтыг буюу консерватив хүч үйлчлэлтийг бол энэ гурвын нийлбэр тогтмол гэсэн яг хадгалтанд төрж болно. За тэгээд энэ хэрвээ яг хуу гурван юмны өөрчлөлт нийлбэрийн тег гэдэг тэр гурван юм буюу кинетик энерги болон гравитацийн потенциал энерги, пүршний потенциал энерги гэдэг гурван зүйлийн нийлбэр нь сүүлийн болон эхний утгатайгаа тэнцүү гэсэн үг. Яг одоо энэ хаалтан дотор байгаа илэрхийлэл энэ хэмжигдэх юм хадгалагдана гэсэн. За тэгээд энэ дээр юм жишээ авсан байна. За хэрвээ пүршинд ачаа яг уу шахажгаа сул тавьсан байж болно. Тэгхийн бол пүрш тухай потенциал энергитэй бие маань 50 буюу хөдөлгөөнгө байх учраас кинетик энергикгүй. За тэгээд сул тавьсны дараа пүрш маань яг уу өөрийнхөө одоо анхны урттай буюу деформацд ороогүй байралтай сунаагүй байралтай орж ирнэ. Тэрний дараа шахсан ачаа маань цаашаа яг уу тодорхой хэмжээний хурд аваа цааш хөдлөн энэ үед пүрш маань пүршний маань потенциал энерги тийг болчихсон. Одоо пүрш гэсэн үг шүү дээ. Спринг буюу пүрш гэсэн үг. Харин кинетик энергит болчихсон байгаа. За тэгээ кинетик энерги нь пүршнийхээ потенциал энергиэс авсан гэд тооцоол хийх цаашаа тооцоол хийх боломжтой болж байна. Тийм. За тэгэхээр одоо хэвлэлээ ингээд нэг систем гэдэг юм ойлголт авч үзэж болно. Тэр нөгөө системийн үед энерги хадгалагдана гэж ярьсан шүү дээ, тийм ээ. За тэгэхээр ингэж байна. Ямар систем байсан гэсэн тэр систем доторх бүх биеүүдэд үйлчлж байгаа тэр бүх биеүүд дээр хийгдэж байгаа нийт ажил гэдэг ойлголт байж болно. За тэгэх юм бол бие тус бүр дээр энэ системийн потенциал энергийг бие болгон дээр тухайн биед хийгдэж байгаа нийт ажлыг тооцоолж болно. За тэгэхээр гаднаас үйлчлж байгаа хүчнүүдийн нийт хийж байгаа ажлыг консерватив биш болон консерватив гэж ялгаж болно. А дотоод харилцан үйлчлэлийн хүчнүүд гэж болно. Тухайлх юм бол за E дүгээр би J дүгээр би харилцуулчих чага гэж ойлгож байна. Тэгвэл яг энэ харилцуулчлын хүчнээс яг E дүгээр биэс J дүгээр би хийж байгаа ажлыг тооцсон шиг J дүгээр биэс E дүгээр би яг үйлчлж байгаа ажлыг бас тооцоолж болно. За тэгээд нийт систем дотор харилцан үйлчлэлийн систем доторх биеүүдийн хоорондын харилцан үйлчлэлийн хүчнийхэн тухайн бие болгон дээр хийж байгаа ажлуудыг гэж тооцсон бол хэмжээгээрээ яг тэнцвэр эсрэг утгатай байх учраас хоорондын харилцан үйлчлэлийн ихэнх хүчний ажлуудыг тооцвол тэр нь хооронд овстаа тийг болчихно гэсэн үг. Тэгэхээр зөвхөн гадны яг уу биеүүдийн хоорондын харилцан үйлчлэл юм шиг гаднаас үйлчлж байгаа хүчнүүдийн маань нийлбэр ажил нь тухайн системийн нийт яг уу ажиллаар тодорхойлогдов. За тэрнийх нь өөрчлөлт нь болохоор тухайн системийн бие болгоны кинетик энергиүүдийн нийлбэр үе нийт кинетик энергийн өөрчлөлтөд тэнцүү болж таарна. За тэгээд консерватив хүчнүүдийнх нь хийх ажлуудыг хэдүүлээ потенциал энерги гэдэг нэрлэж байгаа тийм ээ. Бүх тохиолдолд одоо консерватив хүч үйлчлэлтэй үйл хүчний ажиллалтай үйл тэрийг хэдүүл яг потенциал энерги гэдэг нэрлэж байгаа. За тэнгүүд одоо нөгөө ажил энергийн теорем гэдэгсэн тухайн одоо системийн кинетик энерги өөрчлөлт нь потенциал энерги өөрчлөлт. Энэ хэсэг юм аа чи үүтэй.
Бидний ялгуур тэнцүү байхгүй юу? Нөгөө сүүлийн бол ихний хуудын зааглалд авчвал нэг халтны тарах буюу ингээ бүлгэрсэн хэмжигдүүнд нийлбэрийн өөрчлөл гэсэн. За тэгээд кинетик энерги болон потенциал энергийн нийлбэрүүдийг механик энерги гэж нэрлэн гэсэн тийм. За тэгээд ажил энергийн теорем ба механик энергийн ажил энергийн теорем ёсоор механик энергийн өөрчлөлт нь механик энергид кинетик болон потенциал энергийн нийлбэр ба шүү дээ. Энийн өөрчлөлт нь тухайн системд хийгдэж байгаа консерватив хүчний хийж байгаа ажилтай тэнцүү байна гэсэн зөэлрхэлт болж байна. За тэгээд ерөнхийдөө ингээд энерги хадгалагдах үйл гэдэг ярих юм бол ирсэн тийм ээ. Тухайн систем тодорхой энерги хэвээр хадгалагдаад нийт нийлбэр нь хэвээр байх гэсэн үг. А тэгэхдээ хоорондоо бие биендээ яг уу энерги шилжүүлж болно. За тэгээд бие биендээ энерги шилжүүлэхдээ хоорондын харилцан үйлчлэлээр бие биендээ механик ажил хийж өгч болж байна тийм ээ. Эсвэл дулааны энерги гэдэг зүйлд шингэж болж байна. За тэгээд дулааны энерги гэдэг зүйл дээр дараагийн бүлгүүдэд ярина тийм ээ. Дотоод энерги гэдэг бас ойлголт гарч ирж болно тийм ээ. Дотоод энерги систем доторх дотооддоо байгаа системийн биеүүддэх өөрийнх нь дотоод энерги гэдэг ойлголтуудыг дараа нь дахиад ярьж болно. За тэгээд потенциал энерги гэдэг ч юм уу ерөнхийдөө механик энергиг яг уу механик энергигийн хэлбэрээр биеиндээ шилжих болно. Цахилгааны энерги гэж болж байна. Цахилгаан соронзон цацрагт гэдэг бас яг уу төрлийн энерги байдаг. За цахилгаан соронзон цацралтын энерги жишээ хэм бол бид нөгөө шарах шүүгээ гэдэг чтэй тийм ээ. Шарах шүүгээ бол цахилгаан соронзон цацралтаар дотор нь байгаа хүнсний бүтээгдэхүүнийг халаадаг буюу дулааны энерги рүү шилжүүлж яадаг. За гэхмшлэнгэр ийм олон төрлийн яг энергиүүдийн хэлбэрүүд хоорондоо хөвж өөрчлөгдөж байж болдог. За тэгээд өдний хүртэлх одоо туршилт ажиглалтын хүрээнд бол энерги бол хадгалагцаар ирсэн. За одоо дахиад нэг сэдв маань болохоор чадал гэдэг ойлголт байгаа. Чадал. За чадлыг P үсгээр тодорхойлно. За power гэдэг үгний яг ихний үсэг. За тэгээд энэ дээр чадлыг одоо ажлыг хэдүүлээ ярихтаа A B S B B T гэж ажил гэж ярьж байсан дайлахын. Одоо B B T хийгдэж байгаа ажлуудын талаар ярьж байсан бол чадал гэж ярил хэдүүлээ мөн адилхан яг уу. Тэгж ярихаас гадна ер нь B B T хийгдэж байгаа ажил гэхээс илүү A B-ийн хийж өгж байгаа ажлынх нь чадал тухайн биеийн яг уу өөр бусад бид хийж өгж байгаа ажлын чадал гэдэг ойлголтыг илүү яг уу гэдэг ойлголтоор нь өргөн хэрглэж явна. Хэрглэж явдаг. За тэгээд тодорхойлт нь хийсэн ажлыг тухайн ажлын хийсэн хугацаанд нь харьцуулна. Системийн нэг жин watt гэж нэрлэдэг. Watt буюу joule-ийг хуваах нь секунд гэсэн үг. За тэгээд энэ чадлыг ингэж тодорхойлоод чадлыг ингэж тодорхойлсон бол арай өөр том явар илэрхийлж болно. За ажил гэдэг хэмжигдэхүүн маань өөрөө яг уу хүчийг шилжтэр үжүүлсэн гэдгээр нь орлуулчвал чадал дээр чадлын том юм маань хүчийг үржүүлдэг нь хурд гэдэг илэрхийлэл гарч ирж болно гэсэн. За энэ дунд чадал гэдэг бол хүчийг үржүүлдэг нь дундж хурд байсан бол экшн зуурын чадал гэдэг ойлголт үүсэж болно тийм. Хүчийг тухайн экшнийх нь тухайн хүч үйлчилж байгаа биеийн тухайн экшнийх нь хурдаар үржүүлчих юм бол тухайн биеийн тухайн экшн дэх чадал гэж гарч ирнэ гэсэн. За тэгээд чадлыг ийм томьёогоор бас яг илэрхийлээд бичиж болно. За тэгээд чадлын системийн нэгж дээр өөр өөр нэгжнүүд зөндөө гарч ирж байдаг. За 1 ватт гэдэг бол жоул хуваах секунд буюу системийн нэгжээрээ килограмм метр квадрат секунд квадрат бол секунд куб л юм чинь. Килограмм метр секунд квадрат энэ ньютоныг хуваах секунд гэхэлэр чинь. Тэгэхээр метринг зэрэг секундын 3 зэрэг багш шүү дээ. За ийм хэмжигдэхүүн. За энэ үнийг ахад өөр яг чадлыг илэрхийлдэг морины хүч гэж юу нэрдэг морины чадал гэж яг орчуулъя. Ийм яг хэмжигдэхүүн байдаг. Чухал юм бол машины хүчийг ярихтаа хэдүүлээ 100 морины хүчтэй, 300 морины хүчтэй гэж яриад байдаг. Энэ бол яг чадал тухайн машины моторын чадлыг яг илэрхийлж байгаа хэмжигдэхүүн. За тэгээд 550 foot pound секунд гэсэн нэгжтэй нэг
систем нэг жиг шилжүүлвэл оролцоогоор 746 ватт тэнцээ байд байна. За ингээд 10 морины чадалтай гэвэл 7460 ватт-ын чадалтай гэж өөрөө хөргүүлж ойлгож болох нэ. За тэрнээс гадна киловатт цаг гэдэг юм нэгж байдаг. Киловатт цаг гэдэг юм хэмжигдэхүүн маань чадлыг хугацаагаар үржүүлсэн юм нэгж байгаа. За киловатт гэдэг бол 1000 ватт гэсэн үг. Цаг гэдэг бол 3600 секунд гэсэн үг. Ингээд бүгдийн систем нэгж илэрхийлэнгүүт 3.6 үржүүлдэг нь 16 зэрэгт жоулыг хэлвэл яг хөө 1 кВт цаг гэж нэрлэдэг байна. За цахилгааны төлбөр гарангууд хэдэн кВт цаг гарлаа? 1 кВт цаг нь хэдэн төгрөг гэдэг нь ярьдаг. Энэ нэгжүүл яг цаана жоул гэсэн энерги нэгжтэй хэмжигдэх юм байдаг байна. За энэ тухайд бол тоон утга нь 1 кВт цаг нь 3.6 үржүүлдэг нь 16 зэрэгт жоул. 3.6 мегажоултай тэнцүү байдаг гэж яах вэ? Мэдж авлаа. За тэгээд ерөнхий тохиолдолд ингэж байна. Бид нэр ажлыг тооцоолоход үйлчилж бүх хүч маань тогтмол байх албагүй хувьсж өөрчлөгддөг байж болно. За ер нь бол ингэж бид нэр ажлыг тодорхойлохдоо ойролцоогоор тухайн хүчийг одоо тогтмол байсан гэвэл тухайн хүчийг шилжилтээр нүүжүүлж болж байгаа. За ерөнхий тохиолдолд энэ тогтмол биш хувьсах байсан буюу энэ график дээрээс харах юм бол энэ x f гэдэг үйлчилж бүх хүч маань координатаас хамаарсан хамаарлын график дээрээс харах юм бол энэ графика бид нэр олон жижиг хэсгүүд буюу шилжилтийн олон интервалуудад хувааж үзэж болно. За тэгээд яг интервал болгонд хийсэн ажлуудаа хэдүүлээ тооцоолно гэх юм бол за энэ интервалын маань үгнийг дельта x-ээр сонгож авсан байна. За тэгээд яг энэ дельта x гэсэн интервал болгонд харгалзах хүчний маань утгад өөр өөр утгатай байна те. Ингээд ихсээд, багасаад, буцаад, буураад гэдэг ч юм уу те. Тэгэхээр яг энэ интервалд харгалзах хүчнийх нь утгаар тухайн интервалын өргөнөөр буюу шилжилтээр үржүүлчихвэл яг тухайн хэсэгт хийсэн ажил маань гадарчиж байгаа гэсэн үг. F-ийг delta x-ээр үржүүлээд F-ийг delta x-ээр үржүүлээд хэмжлэнгээр ингээд юм олон жижиг хэсгүүдэд олон жижиг тэгшинцүүд хувааж байгаа талбайг нь олж байгаа байдлаар яг оо ажлыг болж байгаа гэсэн. За энэ хуваасныгаа бүр ингээд наривчлаад бүр хязгааргүй нарийнхан хязгааргүй олон яг оо хэсгүүд туваачлах юм бол хүч байршлаас хамаарсан график энэ график дээр зурагдж байгаа графикийн доотлолт үссэн бо ер нь бол графикийн талбай гэж ярьдаг тийм энэ графикийн талбай маань яг энэ яг хүчний хийсэн ажил гэж яг тодорхойлох гэсэн. Тэгэхээр бид нар ерөнхий тохиолдолд хувьс хүч байвал хийж байгаа ажлын тодорхойлохдоо хүч координатаас хамаарсан график дээр талбай бодож олдог байна. За талбай бодож олно гэдэг бол цаанаа интеграл бодохтой холбоотой байдгийг бид нэрж байгаа тийм ээ. Тэгэхээр хэдүүлээ энэ хичээл явц цаавал интеграл гэдэг ихгүйгээр бодлогоо яхав бодож байна. За, цаад болох юм бол түрүүний нөгөө бүршинлэр бүршний яхав потенциал нэр бүр бүршний хийж байгаа ажлыг хэлбэл тооцоолсон. Тэгэхээр бүршний уяархан хүч шилжилтээс хэрхэн хамаарх вэ гэхээр зөв шугам амралт байгаа тийм ээ. Шилжих тусам буюу бүршийг сунгах тусам үйлчлэх хүч нь нэмэгддэг те. Тэгэхээр яг энэ график бол бүхний уяархан хүчний график мөн. Бүхний уяархан хүч нь шилжилтээс хэрхэн амарх байдаг гэдэг граф. За тэгээд энэ графикийн яг гоо доодлт үүсэж байгаа хэсгийн талбайг хэлбэл бодно гэх юм бол бүхний уяархан хүчний ажлыг бодож байгаатай адилхан гэсэн. За тэгээд гурвалжны талбайг олно гэх юм бол гурвалжны талбайг олно гэх юм бол суурийг нь одоо дикшнтэй өндрөөр нүржүүлнэ. Өндөр буюу одоо хүчтэй. Тэгэхээр x max гэдэг нь үлчсэн байна тийм ээ. Хамгийн их сунгасан байгаа хэсгийн үеийн яг байшил. За тэгвэл яг энэ үеийн үлчж байгаа хүч маань за үлчж байгаа хүч гэж тэмдэглэсэн байна. Энэ маань хүчнийхээ уян амхан коэффициентийг хүчнийхээ коэффициентийг тухайн үед ямар зайшилжүүлсэн боо хэр зэрэг хэмжээтэй сунгасан байна уу гэдгээр үржүүлэгдэн. Тэгэхээр энэ өндрийг суураар үржүүлээд хоёр тугаана гэхэлээ түрүүн бидний тооцоолсон нөгөө дундаж хүчээр тооцоолдогтой адилхан бүхний потенциал энерги том яг гарч ирж байна гэж. За тэгэхээр энэ бол нэг жишээ нэг нь бид нэр хүчний хийсэн ажлыг тооцоолохдоо дахиад л тэгэхээр хүч координатаас хамаарсан график дээр графикийн
талбайгаар яг тооцоолж бол доог. За ингээд юм жишээ бодлогуудыг хамтдаа семинарын цаг дээр бодцгоноо.